За, сайн байцгаана уу, өнөөдөр хуан бичлэгтэй хамт хийсэн бол сайн уу? За, Мика сайн уу? За, энэ удаагийнхаа бичлэгээр би хумс хийсэн. Өмнөх бичлэг дээр хумсаа танилцуулсан. Хумсаа unboxing хийсэн өмнөх бичлэг дээр. Би өөрөө өдөр болгон нэг нэг бичлэг хийгээд байгаа. За, энэ бичлэгээр энэ бас дахиад unbox тэгээд задлаа. Өө, шууд задалчлаа ш. Нөө. Яа. За, ийм байна. Карт нь би харсангүй шүү, карт нь хараал. Картны ямар ямар та нар хараарай. Энэ нэр нь Мими Шиши гэж юм, Мими гэж юм, Бүү бүү гэж, ла ла гэж юм. Тийм байна. Би secret-ийг хүсэж байна. Энэ шарын хүсэж байна. Цэнхэрийг хүсэж байна. Ягаан нь. Гэхдээ мик сайн уу? Мик бараг биш шиг ах юм ах юм. За, Үн зүрх нь одоо яа хийгээд байгаа юм би энэ зүрх нь одоо яа. За, энэ зүрх нь ийм хөөрхөн зүрхтэй л болчихлоо би. За, тэгээд өнөөдрийнх маань бичлэгтэй хамт байсан бүгдэнд нь баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Баяртай.